Орчин хотын залуусыг чөлөө цагаа зөв болгосон өнгөрөх газаргүйгээр төсөөлхийн аргагүй. Мэдээд соёлтой залуус дуу хөгжим тав тухтай орчин төрөл бүрийн сонирхолтой тоглоом хамгийн гол нь тэдний стил имижийг илтгэх квиз орчин сонгон барууны соёл иргэншилтэд мөр зэрэгцэн алхаж байна. Залуу насыг дуу хөгжмөөр төсөөлхийн аргагүй юм. Үүнтэй эрч хүч гэсэн үг салшгүй холбоотой оршин хотын залуус сүүлийн үед электрон хөгжмийн урсгалыг төлхөө сонирхох болсон. Электрон хөгжим нь хамгийн тодорхойгүй хөгжмийн урсгал байж магадгүй хэдий ч үүнийг уянгалаг их баг хэмжээгээр чөлөөт хэмнэлийг агуулсан техно хаус хоёроос үүдэлтэй хэмээн үздэг. Энэ төрлийн хөгжим нь шүнийн клуб үдшилэг зэрэгт хэвчлэн хэрэглэгддэг учраас орчин үеийн бүжгийн хөгжим томоохон байр суурь эзэлдэг. Төрлийн хувьд хамгийн их дэлгэрсэн нь техно, жангл, прогрессив, хаус, транс, брейкбит, драм н бейс болон чил арт урсгалууд юм. Чил арт хөгжмийг тойрсон бүхэл бүтэн хүрээлл Европт бий болсон. Энэ төрлийн арга хэмжээ олноор цохоо явагддаг. Харин манай улсад чил арт урсгал болон залуус зориулсан бусад үйлчилгээг UB Club Cafe үйл ажиллагаагаараа таниулж байна. Фэнд бол ерөөхдөө мэдээж маш орчин үеийн шинэлэг хотын залуучууд одоо ярьдаг болсон шүү дээ. Ерөөхдөө бол тийм хотын залуучууд мэдээж маш их орж ирдэг. Ерөөхдөө тэгэл клубын гол онцлог нь болохоор ерөөхдөө дотроо одоо явж байгаа хөгжмөөр хүмүүс их татчихна. Ялангуяа chill out, chill house ерөөхдөө house хөгжим байнг явдаг учраас энэ залуучууд тэрэнд маш ойр өгдөг. Модонд орж байгаа хөгжим зэрэг сонирхолтой татчихна. Анхны Digital Cafe. Тэгээ Монголын анхны Chill Out Cafe. Тэгээ тэргээрээ ер нь бас кафе надаас ер нь онцлог. Юу н хүмүүс UB Club-д орж ирээд ганцхан хөгжим сонсоод ууж идээд ингэж суух биш. Чөлөө цагаа зүг болсон өнгөрүүлэх тодорхой мэдээллийг UB Club-аас авч чаднаа гэдэг. UB Club бол ер нь бол орчин үеийн бүх залуучууд одоо ер нь хүчлэн орж ирж байна. Оройд бол хаус электро явна. Тэгээ ерөөхдөө хаус явна. Хаус гэдэг маань арай жоохон дэнс талтай. Тэгээ одоо оройдо залуучууд жоохон хөөрцөн байдаг учраас тийм юу яасан тэгэл ер нь тэгээ орчин үеийн ер нь соёлтой залуучууд ер нь манайхаа л үлдэж байна. Тэгээ залуучууд хэрэгцээ зүйл ихээр ерхэт бол манайхад чааштай одоо хөгжмийн стилүүдийг одоо шат шат дараалаар танилцуулахыг хичээж байна. Ерхэт нь болохоор одоо ирэх сараас эхлээд ерхэт одоо электро хөгжмийн бүх урсгалуудыг одоо шат дараалангаар одоо бүх мэдлэг өгч урмаар тийм танилцуулга өгөх дотроо бүгдээрээ гарна. За тэгээд мөн манад одоо орж ирсэн хүмүүс одоо төрөл бүрийн ном сонирцуулгыг унших боломжтой ерхэт байна. Тимч учраас ерхэт бол одоо оюуны мэдлэгт нь бас нэлээд их юм өгч байгаа болоо гэж бодож байгаа юм. Залуусын олноороо цуглаж дуртай хөгжмийн урсгалаа сонгон чөлөө цагаа өнгөрүүлэхийг хүсдэг газар бол клуб. Клуб гэдэг үгийг тодтол дуу хөгжим эрч хүчний бэлэгдэл болсон диджей хөгжим болон бүжгийн талбай бусад хөгжөөвт хөрөмжүүд гэрэлтдэг шал. Олон өнгийн анивчих гэрэл нүд гэлбэн хурц өнгө бүхий төвийг хилнэ. Клуб бар цингэний газрыг бодвол сахтууруулах ундааг голчилдаггүй. Залуусын мэдлэг чөлөө цагт зориулагддаг. Өнөөдөр Европт клубуд ихэнхдээ электрон хөгжмийн төрөл лаунж хөгжмийг голчлон тавьдаг бол Америкт энэ нь тийм ч алдартай биш байдаг байна. Нэгжин хувцасан шилдэгүүдийн цуглддаг клуб байхад доод хүрээнийхнийг хамардаг жижигхэн гэрэл муутай танхим бүхий клубуд ч бас байдаг байна. Клуб гэдэг үгийг диджейгээс ангид авч үзэх боломжгүй юм. Диджей нь хөгжмийн хэмнэлээ өөрөө сонгож сонсогчдод хүргэдэг хөгжмийн урсгал юм а. 1857 оны 3-р сарын 25-нд Леон Скот анх Францд автомат тоглоулагчийг нэвтрүүлсэн. Үүнээс диджей үсэлтэй гэхэд болно. Ер нь бол диджейн ур чадвараас клубын нүүр царай тодорхойлогддог.